Малланд нэрүүлэмдийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль нэгжил орж ирж байна. За, хуультай холбоотойлоод нэг хэд хэдэн асуудлуудаар бас нэгтгэлж тодруулж асуух зүйлүүд бол бас байна. Тэгэхээр яг бид нар үндсэндээ энэ мал аж ахуйн салбар улс орны эдийн засгийн бас нэг суур баган болсон энэ салбараас нэг дэмжигт итгэх. За, цаашлаад одоо юу гэдгийг малчин айл өрхийн эдийн засгийн үндэс болсон энэ салбартаа сонцгой анхаарал хандуулах болохгүй болчиход байна. Тэгэхээр үүн дотроо би нэг асуудлыг онцгойж үзэхгүй бол бидний сая нэг сүүлийн 2 жилд давтагдаад байгаа нэг алдаа хийдэл байгаа тань. Энэ өөрөө юу гэхээр энэ төрөй вакцины хангамжтай холбоотой, өвтөмжтэй холбоотой асуудлууд байгаа тань. 2021 оны намраас авхуулаад зүүн аймагуудаас эхлээд хил залгаа аймагуудаас эхэлж энэ богийн мэлдсэн за шүлхий за дээрэс нь үхрийн арьс товруудах өвчтэйгээд 3-4 төрлийн өвчнүүд их гарсан. За, үүнтэй холбогдуулаад бид нэр 2022 оны төсвүүдээр болоод 2023 оны төсвүүдээр бол хангалттай төсөв санхүүжилтүүдийг тавьж өгсөн. За, гаднаас авдаг эм тэрэ вакцины хангамж хүртээмжүүд бол муу байна. 20-30% хүрдэг гэдэг юм уу, цаг хугацаанд орж ирдэггүй гэдэг юм уу, малчтад хүндрэл учруулдаг. Эргээд нөгөө мал нь өгдөг, үргэддэг, хорогддог бүхэн л үсэх асуудал гарч иж байна. Тэгэхээр энэ дээр одоо бид нар бас нэг жоохон хариуцлагатай баймаар байна. Цаг хугацаанд нь оруулж ирэх тал дээр бас төлөвлөгөө хугацаанд нь хийдэг байх тал дээр бас анхаарах зайлшгүй шаардлага байгаа даа. Энэ одоо асуудал нь хаана байна? Хил гайл дээр байна уу? Эсвэл цахиалга дээр байна уу? Цаанаас авахтаа удаашрал гараад байна уу? Хөрмөнгө санхүүжилтийн шийдэхт асуудал гараад байна уу? Нэгдүгээр асуудал. За, хоёрдугаар нь бид нар биокомпонентаа уг нь усны чадварчуд ах. За, эргээд нэг өргөдөл хийгээд хүчин чадлыг нэмэгдүүлээд дотооддоо шаардлагатай байгаа төлгөөт ийм тариа вакцинуудаа тогтмол ийлүүлдэг болох асуудлуудыг бол сүүлийн хэдэн жил яриад байгаа. Тэгээ энэ маань усдаг одоо болохгүй байгаад ашгүй байх юм. Ядаж нөгөө төлгөөт вакцинууд байгаа гэдэг хамгийн гол асуудал. 4-5 сар ногоо гарна. Дотрийн хурдлагын асуудлууд хамгийн их байгаа. Тэгэл дахиж нэг дөнгөж онд орсон мал эргэл ногоо амсаал дотрийн хордлогоор дахиад яваад өгдөг асуудал гарч байгаа байхгүй. А тэгвэл сумдууд дээр аймагуд дээр хүргэж байгаа дотрийн хордлогын вакциных нь хангамж нь ерөөсөө л нэг 30-40% байгаа. Тэгэхээр бид нар ерөөсөө нийт хэрэгцээтэй байгаа эм тэрэ вакциных хангамжийг ерөөсөө гүцэхгүй байна. Нийлүүлж чадахгүй байгаа тайна. Энэ асуудал дээр одоо ямар бас шийдэл гаргалгаа байна вэ? Болж өгвөл одоо ингээд дараагийн жил дахиад л энэ алдаа хийдэл бас давтагдмааг байгаад байна. Тэгэхээр хамтраад гарч хийл гаргамаар байна. За, одоо харьцангуй харин сая шүлхийн асуудал дээр бол сая 5 сард бол давтан вакцинууд хийгдсэн, 10 сард хийгдсэн. Одоо шүлхий бол би асуудал болчихно хараад байна. Богийн мэлдсэн сая энэ хавар өнгөрсөн намар бол хамгийн хүнд байгаа зү. Одоо тэгэхээр бид нар энэ эм тэрэний вакцины хангамжуудын асуудлаа таад бас нэг анхаарч үзээч. Яах вэ? Одоо энийг бид нар хийж ижил цаашдаа нөгөө хүнснийхээ аюулгүй байдлыг хангах, мал амьтныхаа эрүүл мэндийг хамгаалах. За, ингээд цаашдаа нөгөө хүнснийхээ хангамж болоод аюулгүй байдлыг бүрдүүлэх асуудал дээр л ихэс дэвшил гарах суурил асуудал болчиход байгаа. За, үүнтэй холбоотойгоор бас нэг зүгээр би асуудал тавих гээд байгаа нь ер нь энэ мал эмнэлгийн нэгжүүд болоод мал үржлийнхээ нэгжүүдийг ер нь цаашдаа хэрхэн чадварчлах вэ? Яаж хэрхэн одоо эдийн засгийн харилцаанд оруулах вэ? Эдийн засгч болох вэ? Яаж одоо санхүүгийн чадвартай болох вэ? Төлбөр хөлс мөнгө нь одоо хүлцээтэй байдаг болох уу? Яг үндсэндээ бол үржлийн ажил хийгээч ямар ч ашиггүй байгаад байдаг. Тэр үржлийн нэгж эдийн засгийн хувьд бол өөрөө өөртөө аваад явах нь эдийн засгийн бүрэн тогтолцоо бас бүтчихдэггүй болчиход байгаа. Мал эмнэлгийн нэгжүүд нь арай дээр. Тэгтэл ерөөсөө энэ бас яг энэ салбарыг аваад явах энэ бид нар эдийн засгийн бүрэн тогтолцоо засаглыг хийчихдэггүй болчиход байгаа. За, хүнс өдөө ачхан үйлдвэрийн сайд Хаянгагийн болорч холо. Наран туяа арилах уу? За, 84. Оюучмын наран туяа. Мал эмнэлгийн эрх газрын даргын албаур гэтэр болон үүсгэж. За. За, тэмүүлэн гүшинээ асуултанд хариулъя. За, өнөөдрийн байдлаар Монгол улсад бол одоо 3 гоцалдвар төвчний асуудал бол чухалтар тавигдчих байгаа. А өнөөдөр бол шүлхий өвчнөр бол Монгол улс 50 байна. Арьс товруудах өвчнөр 50 байна. Бог малдын мэлзэн өвчин бол одоо гол анхаарлын төвд байгаа. Ерөнхий дархлаажуулалтын ажил бол нэг 67% та явагдаж байна. Арьс товруудах өвчнийг бол одоо өнгөрсөн 3 сард Дорнтой аймаг, Сүхбаатар аймаггийн 2 сумын одоо өвхөр сөрөгт, Сүхбаатар аймаггийн 2 сумын өвхөр сөрөгт бол дархлаажуулалтын ажил явагдсан. За, бог малдын мэлзэн
өвчнөөс сэргийлэх тархлаажуулалтын сарын аян бол мал эмнэлгийн ерөнхий газар яамны зүгээс бид нар бол одоо энэ ажлыг зохион байгуулад одоо өнөөдрийн байдлаар мал эмнэлгийн үйл ажиллагааны хяналт буюу улсын онцгой комиссийн зарим төлөөлөлт одоо 6 аймгийн нутаг төгсгтөр ингээ гарсан байгаа. Тэгээ ерөнхий мал эмнэлгийн үйлчлэгээний нэг зүйд оролцож байгаа шадлын хувьд бол бүх хүмүүс бол одоо энэ ажилд бол онцгой анхаарал ажиллаж байна. За дотоодын халдварт хордлогын вакцины асуудлаар талаар ярьлаа. Үүн дээр бол нийт био үйлдвэр бол энэ жил 15.2 литр 1000 тун вакцин үйлдвэрлсэн. Энэ бол одоо үйлдвэрийн хүчин чадлын бол 60% хийж гүйцэтгэж байгаа. А үүнээс илүү үйлдвэрлэх гэхээр био үйлдвэрийн бол хүчин чадал бол одоо бас хангалттай хэмжээнд байхгүй байгаа учраас өөрсдийнхөө боломжууд бол үйлдвэрлэсэн вакцин бол сум орон нутаг аймаг нэгж сумд бол хүргэсэн байгаа. За нэгжүүдийн чадхрын асуудлыг ярьж байгаа. Мал эмнэлгийн нэгжүүдийн хувьд бол ялангуяа хүний нөөц боловсон хүчний хувьд бол сая бол одоо яам төрийн албаны зөвлөл бас хамтарч ажиллаж байгаа сум дасагт ажиллаж байгаа боловсон хүчин түнд дутагдaltaй байгаа одоо 80 гаруй төрийн албан агчийн асуудлыг бол шийдвэрлсэн. А нэгжид ажиллаж байгаа эмчнэрийн одоо доктортой байдлыг хангах тэнд ажиллах хүчний талаар бол одоо тийм бас дөрвтэй бодлого явуулах. Дээр нь энэ мал эмнэлгийн сургуульд мал эмнэлгийн малын эмчнэрийг бэлтгэж байгаа ялангуяа энэ Дорнт аймаг, Ховд аймаг, Хуучин Арангай аймагт байсан энэ малын одоо техникч бэлтгэх энэ тал дээр бол одоо дөрвтэй бодлого явуулах хэрэгтэй байна гэд. Ийм учраас бид нар бас сая олон улсын байгууллага төсөл хөтөлбөртөө зарим үе шаттай сургалтуудыг явуулж байна. За. За, ганц зэргийн тэмүүлэн гүшүүн тодруулжсан. Энэ жил манайд мал эмнэлгийн салбарын 100 жилийн ой болох гэж байгаа. Тэгэхээр бид нар бас нэг 100 жилийн ойг тэмдэглэн өнгөрүүлэхээс гадна ер нь энэ салбартаа бас нэг ер нь бодлогын шинжилгээ хийх зүйтэй байх гэж харагдаа. Тэгэхээр нөгөө сумдад ажиллаж байгаа хувийн мал эмнэлэг болоод үржлийн нэг шүүдийнхаа энэ хөлс төлбөр дээр нь бас нэг тодорхой тарифын шиг гэдэг юм уу шинжилгээ хийгээд за эргээд одоо юу гэдэг нь тодорхой энэ хэмжээнд өөрөө бие даасан байдлаар үйл ажиллагаагаа аваад явах энэ санхүүгийн тогтолцоог нь хийчих хэрэгтэй шиг харагдаа. Тэгжиж анхны шатн дээрээ суман дээрээ баг дээрээ бид нэ хувийн үржил болоод мал эмнэлгийн нэгжүүдийг чадахчулж эдийн засгчулж хийж суур асуудлууд нь бас нэг арай нэг ахиц дэвшил гарах боломж олцоог үүдэх юм болов уу шаардах. Хоёрдугт нь бол био компанид дээр бидний үйлдвэр технологийн шинжилгээг хийхгүй бол дахиж нэг тодорхой шаардлагатай бол хөрөнгө санхүүжтийн шийдэхгүй бол үндсэндээ яг хэрэгцээ төлгөөд вакциныхаа эм тэрэ хангамжийнхаа үртэмжийг бол бид нар гүйцэх байлаа. Тэгэхээр энэ дээр та хэд манаас нэг анхаарч ажиллараа л гэдэг хэллэг. За санал хэлчлээ дээ тий. За 85 Ганибал гişүн. За ингээд одоо хуулиндаа өөрчлөлт оруулах асуудлууд бол уган ч одоо саяхан мал амьтны эрүүл мэндийн тухай хууль, генетик нөөцийн тухай, малын генетик нөөцийн тухай хуулиудаа салгаад, цуг үеснээ салгаад за саяхан одоо 20 цэрийн асуудал нь одоо мэрэгжлийн хяналт дээр байна. Энийг авъя гэх